За Fitit Mall-д ороод ирлээ дахиад. Энд juice дахиадсан хүлээж байна. Тэнд bubble tea авах гэж байгаа. Дараа нь гоё дэлгүүр орно. Хамсаа ингэж удаж ш нэрэ. Өчгөө ийм тэрэг аваа суучлаа. Үжи нэг энэ drink, энэ bubble-ыг харъя. Аа. За ийм drink нь авсан шүү. Явцгаая. Ийм гоё bubble drink. Bubble tea, bubble tea. Home goods. Home goods орцгоё. Хүүхдүүдээ тоглуулад орчихсан байгаа. Тэгээд ганцаараа явж байна. Зя ингээд л гоё. Эхэлж байгаа юм да. Гэр орноо тогтчуулахад эндээс юмнууд авбал маш боломжийн үнэтэй байдаг. За Kids Town гэж нэг шиорч үзье. Юу байна? Хүүхдэд хэрэгтэй гой гой юмнууд байдаг. Хүн ямар хөөрхөн дэрвэ. Муурта. Сандал. Энэ ямар хөөрхөн сандал вэ те? За ингээ нөгөө маршалтай төстөө. Байн өрний хэсэг альчуур. За гой гой. Тавлнууд байна. Хүнжил байна. Бэдинг хэсэг ордерний дав өтрхэд. Цаша байна. За ингээд гэрэл гээгээ. No bad days гэнэ. Хүрхэн гэрэлтэй юм биш үү? За чичгсэч тавилганууд байгаа. Толлнууд байна. Эний ургой толь бай тээ. Тасархаа. Вау. Ийм толь тавьчвал өдөр болгон загур өмсөд ах юм байна. Энэ нөгөө гоё ширээ чичгээ. Coffee table. Вау, энэ нар та. За, ингээ гоё толнод. Энэ бас гоё юм байна. Ханан дээр тавил те. Ингээлгар, салгар. Зя, ингээ дандаа яв тол. Тол мөртлөө гоё юм чимэглэлтэй. Энэ жишээнүүдэл хит юм бэ? 39 долллараар ийм гоё юм аваад тавьчих юм байна хананда. Фурничер хэсэг байна. Энэ ямар гоё юм бэ те? Энэ. Үнэн нь байна уу? Үнэн байхгүй бах юм. Хэвээ гоё юм аа. За ингээ варнууд байна. $12.99 $12.3 ирдэ ийм гоё юм аваад бас ширэн дээр тавьж болох нэ. Chats. World core. Хани гой. Чимглэл шиг байна. Нэмэ гой юм би. Гой тав гой. $3.99 4хан доллар юм байна. Нэг нь дөрвийг авахад $16. Тэг мэдчихлэн. Ийм гоё тавг мавг. Хөө энэ бүр гоё юм шүү дээ. Жимс
Энд зин зин гоё снэк хийгээ тавихад. Дала ерис сэхэлж байна. Үний хувьд. Уу, пари итэр хэвэл ийм том тавгуулаг гоё гоё снэк хийж тавьгаа шүү дээ. Зя энэгээр хайн бас гоё гоё. Өнгө өнгөөр л байна да. За энэ кичн хэсэг. Кичн таавал гоё альчуурнууд байна. Итнэр чишээ хэд юм бол? Бүү ингээ 3-аараа юм байна. 3-аараа 9 доллар юм байна. Чишээний. Оо энэ гоё юм чулуу. Махшуул хэрчдэг. Marble lazy suits magnet king brand юм байна. Хартаа. Оо энэ тэмэр хүнд юм байна. Oh my gosh. Энэ хит юм болоо. 3 хасар юм уу? Энэ хартаа илтүүрнээс. Тэгээ 399-с эхэлчээр гинэ. Үний хувьд маш боломж юм байгаа. За энд ингээд нго модон гой гой снэп снэп хийж тавьдаг. Гой 50 тавцсан гот. Хаалт хийдэг түнхэн шана. Ой, ястал гоё юм байна. Итнэс тэгээд нөгөө маршал гэдэг дэлгүүртээ ер нь бол адилхан да. Төстэй. Гэтэ арай илүү их бараатай. Тэнцтэй амар гоё алтан юу вэ? Аяах юм. Алтан энийг хардаа. Уу, энэ бүр өстой. Тасархаа. Ийм гоё. 14 хүн доллараар ийм гоё тасархаа. Тавг аяг гэх юм уу? Юу их юм бэ? Авш тавхан дээр тавгнууд нь ингээл хос хосороо. Кек хийдэг юм шүү дээ. 50 өр шүү дээ. Йоо, ингээд цоглуулаад байвал ч та зөндөө юм надад. Гой гой цэцгэн юм аар. Энэ ингээд л ингээл айгүй гоё юм байгаа зү бүр тасархаа. 699. Ингээл 7000 доллараар ийм гоё юм аваа тавьсан шүү дээ. Тэгэхээр ч одоо байс хийж байгаа солиод тахаас яах вэ тээ? Энэ тавг карта ямар гоё хөөх амар хүнд юм бэ бүр 599 гэод та 6 доллар амар гоё юм аа бүр өнгөлөг гэж чихтэй хүн ёо айгу хүнд юм бэ шаац юм бэ энэ ла хийх юм аалгүй алтан зяг өнгө өнгөөр нь хослуулаад хэвхэн энэ ингээ гадаа garden martin house балкон дээр тавих зүйлс байна. За энэ нөгөө нэг гой ширээн дээр тавьдаг placement. Үу гой шигтгэмэгтгэлтэйгээ. Энэ шигтгэтэй нь хэд 7 доллар юм уу? 8 доллар юм байна. Шигтгэтэй юм ч үнэтэй л тээ. Янз янзаар байна оо. Энэ 4-14-9 гэж байна. Энд бас юм гоё. Өнгөлөг. Металл өнгөтэй гоё. Цэцгийн хэлбэртэй. 12 доллар. Хэдэн ширхэг юм? 6 ширхэг юм байна. 6 нь 12. Хэд чи энэ өнгө өнгөрөөл. За гоё юм шүү. Энэ даав юм байна. Чайм. Энэ арта нөгөө нэг гоё давс шиг юм байдаг шүү дээ.
$39 $40 юм бэ. Пакистан хэлсэн гинэ. Энийг ингээ офисын ширээн дээр тавиулах гоё юм тий. Ажил хэрэгний ширээн дээр. Зяг хам гоц харууллаа. Гари. Готогари. Нөгөө гурва. Тоглож гисэн. Одоо энд ирчихэд би хүрээд ир гисэн. Сая залгаад. Ада ирж байна гэсэн гарцгаа.